Hi guys. Заастай айгүй удаан хүлээлгэсэн Office tour маань эхэлжий. Тэгээ бид тэри нөрөөгөө Home Studio гэж нэрлсэн. Тэгээд зорж. За тэгээд энэ 50-ыг болохоор айгүй удаан бодожогоод яг юм пүүзэнд зориулж хийлгэе гэж үзье. Яа тэгэхээр дами бид тэри хоёлаа пүүзэн дуртай. Ер нь айгүй олон жил сонирхож байгаа. Гэтэ сүүлийн нийт жил илүү хоббирч гэлсэн. Тэгээд бүр яг юм гадаад юм гоо хаппист өрөөндөө хараад яг юм өрөөтэй бол яг ер нь баг жилийн өмнөөс бодоод мөрөөд чимрөөдж байгаа. Тэгээд ийм гоё тавир хэлгсэн байгаа. Тэгээд сэтгэл ханамж бол маш өндөр байна. Тэгээд яванд бол зөндөө гоё пүүзэр дүүрэх гэж бодож байна. Их одоо энэ хэсгийн энэ 6 пүүзэл бүгдээр ингэ шинээр байгаа. Бара өмсгөө ууса шинээр нь хадгална гэж боддоо шин. Тэгээд яг одоо та нарт гоё хайпист өрөөний жишээ зураг харуулъя. Гадаадууд ингэ бүр юм пүүз сонирхогчд ийм пүүзний өрөө хайпрун гэж аягүй хийдэг. Тэгээд хийхтэй болохоор цагаан өрөө байдаг. Тэг бид тээр угаасаа өөрөө өөртөө зорж байгаад хар өрөөг сонгосон. За энэ хэсэгт болохоор бид үүрт мэдээж пүүз байхгүй болохоор декороодоо тавьсан байгаа. Тэгээд энэ та нар маань мэдэх байх бид хоёрын нөө цуглуулдаг Star Wars-ын роботууд R2D2 BB-8 гэдгээр роботууд маань эдгээр бүр аппликейшнээр татчихагаад бүр ингэ тоглолдог. За тэгээд ийшээ бас ганц зөв аниме декорууд байна, фигурууд байна. Тэгээд удахгүй бас нүгүүдүүлийн ер хэнийг шинжилч нэ. Энэ нэрээ хөөхөн жижиг пүүзний хайрцаг. Пүүзний хайрцаг гэснээс та нар маань харж байгаа энэ дэр Easy-ийн хайрцагнууд байна. Easy-ийн хайрцагны загвар өнгө нь аюу таалагцсан. Ийм эко өнгөтэй. Тэгээд Baby ер нь бол Easy цуглуулах ер нь сонирхолтой байгаа учраас яг энд ингээд Easy-ийн хайрцагнуудыг олон болуулга дээш нь тавина гэж бодож байгаа. Тэг гадаад хайп өрөөнүүд бас ер нь бол пүүснийхэн хайрцгийг декор хэлбэрээр ашиглалт юм байлээ. Тэгээд бүр нь бол энийгээр ингээд битээр өрж тавиг чинь. Бас нөгөө нэг өөр дээр үе Nike-ийн хайрцгууд бол хайж байгаа. Дандаа зөвхөн улаан хартаг юм тэнд тавьж байгаа хгүй. Тэг нэрээ нэг факт хэлэхэд Easy Boost-ийн 350 хайрцаг нь Easy 700-ийн хайрцагнаас чүч чүт юм том байд юм байлээ. Сайхан мэдэж авсан. Тэг. Энэ манай энэ 50-ын дээр байгаа туузан гэрэл энэ чинь яг хөрхөн унтраалахтай хэлсэн. Ингээ шинэ болохоор ингээ утраач юм. За тэгээ доошлох юм бол яг энэ хэсэг байна. Энэ болохоор хэсгийн автом байгаа. Хэсгийн автомны зориулт нь болохоор дуу намсах зориулт. Яг зэрэг хөгжим мэдэрч хамт тахад бол айгуу тусгаарлаад дээд доод айлтай баг сонсгот нь гэсэн. Аа тэгээ доошлон гот ийм төмөр шиг байгаа. Энэ итэр нь болохоор ингээ онгоодог дотор нь бичиг яриад яг зэрэг энэ болохоор ийм заатай. Тэгээ одоохондоо бид энэ ч нэг юм бөм дүүргэж тавиаг байгаа. Тэгээд энэ болохоор миний одоо DJ controller байна. Pioneer DJ SR2 гэдэг загвар. Энд дээр би бэлтгэл интер хийх, энэ тийм дараах хэмжээнд дэр тоглохтой болохоор тэр лаптоптойгоо нийлүүлж хагаад тоглолтог байгаа. Тэгээд энд бүрхэн дуртай номоо тавьсан байна. Тэгээд Ultimate Sneaker Book гэдэг пүүзний тухайн ном байгаа. Тэгээд энэ номоо бас гоё decoration болгоод тавьчихад бүр амар гоё царайлаг ном байгаа. Тэгээ энэ ном байна. Энэ бэ чи. Тэгээ яг би хаяа зөвхөн энэ дээр DJ бэлтгэл хийхгүй. Би яг түрүү 8-ыг хийснээр ийшээ бас хаяа зүүдэг яг юмуднаас олол дуртай газараа тавьж бэлтгэл хийдэг. За тэгээд энэ төмбөшний маань хажууд юм хөрхөн гутлын хайрцаг байгаа. Пластик. Ингээд гурван талаас харагддаг. Энд болохоор яг өдөр тутмын байн өмсдөг пүүзэ хий гэж бодсон. Яг нөгөө нэг хадгалах ч байгаагаа болохоор дээр хийв. Гэтэл дээр тавьсан пүүзэ өмсөн ч гэсэн би бүр өмссөн өдрийнхөө орой болгон бүр амар угаа цэвэрлдэг. Тэгээ энэ хайрцагаас хөшөө хийдэг цахилцсан байгаа. Эхлээ туршаа цахилц үз аюу хөрх ирсэн. Тэгээ ингээд дээр нь тавхлаа тавхлаа тавьчихдаг. Гоё юм биш. За тэгээд энд болохоор бас ийм neon sign байгаа Star Wars-ын нэг гоё гэрэлтүүлдэг орой. За тэгээ энэ өрөөний хамгийн таалагддаг юмнуудын нэг болохоор хөшиг байна. Туузан хөшиг. Хар өнгөтэй. Энд бол ингээд таалагддаг. Нэг номота гэж Монгол брэнд маань хийдэг байгаа. Тэгээ яванда нэрээ битүүр энэ парыг хараар бодно. Цагаан болохоор жоох юм юу одоо. Жоон цогцохгүй. За тэгээд дээшээ харангуут битүүри дуртай абажур байгаа. Малгай шиг байна уу? За одоо энэ хэсгийг беби танилцуулна. Би эхлэх үү?
За энэ хэсэг болохоор ер нь бол миний хэсэг байгаа. Тэгээд энэ стап болохоор би саяхан авсан. За үзүүлэлтийн хувьд болохоор шипүүний хувьд болохоор RTX 30 тал гигабайт брэндийн Vision гэдэг загвар байгаа. Шипүүний хувьд болохоор i7 9700. Тэгээд RAM нь болохоор 16 гигабайт. За тэгээд SSD hard нь болохоор 500 гигабайтын багтаамжтай байгаа. За дэлгэцний хувьд болохоор Samsung брэндийн гейминг дэлгэц байгаа. Тэгээд 32 инч, тэгээд 144 Гц. За би яг нэрийг одоо санахгүй байна, одоо харагдах юм. The keyboard mouse-ны үр дэлгэцээр Logitech гэдэг брэнд байгаа. Тэгээд зүгээр л надад илүү төвтэй байхгүй юм. Гоё цэвэрхэн санагдал авсан. За тэгээд ийшлийн энэ спикерыг бол хүмүүс мэдж байгаах. Bose брэндийн спикер байгаа. За чихвчний хувьд болохоор Steel Series Arctis 5 гэдэг загвар. Тэр ер нь бол гейминг чихвч. За энийг болохоор сая төрсөн өдрийн бэлгэд Cozie нэзээс авсан. Эй, за ингээл тоглох юм шүү. За тэгээд миний стартны үед болохоор нэг иймэрхүү байлаа. Тэгээд ер нь бол ямар зорилттар авсан бэ гэхэлэр мэдээж нэгт гейминг. За тэгээд хоёр талхоор тийм влогны жижиг сажиг дүрс монтажлах тийм зорилттар ашиглах гэж байгаа. За тэгээд ямар тоглоом тоглох вэ гэж асуух байх мэдээж тоглоомын болохоор Valorant тэгээд Warzone гэсэн тоглоом, Dota 2 гэсэн ийм тоглоом байна. Ер нь бол сайхнаас тоглож эхэлж байна. Sometimes I get emotional, got me in a state of mind so confused. I'm hanging me near the bone in my mind. Yeah, make a mighty channel, get on your gun. За ижлэх юм бол энд нь бас нэг хүн лаптоп дээр бас ажиллах зайтай. Тэгээд энэ дээр болохоор ууна хөвчлэн байдаг. Тэгээд ууна болохоор энэ дээр DJ-ийн ажиллаа болон видеоны ажиллаа ер нь бас тажиуд суугаад хийх боломжтой. Ингээ хоёр сандалтайгаа ярьсан баг тий. За тэгээд энэ гэрэл надаас амар таалагдсан. Ikea-гийн гэрэл. Тэгээд ингээ харахаар болохоор нэг том Pixar-ийн нэг юм өсрөөд Ай үсгийн мичгдэг гэрэлтэй ер нь бол амар адилхан харагдаж байгаа. За тэгээд мэдээж энэ ширийг чимжээ гол зүйл болохоор энэ кактус, энэ болохоор амид кактус. Тэгээд энэсээ соёлж авч ирсэн. За ижлэх юм бол энэ болохоор ер нь бол Game of Thrones-ийн хэсэг. Тэгээд битэр болохоор Game of Thrones-ийг болохоор саяхан үзсэн байгаа. Тэгээд миний үзчихсэн сериалуудаас хамгийн надад таалагдсан Game of Thrones гэд ийм Pop Riders-тай хамтарсан юм фигуруудыг битээр цагч авсан байгаа. За энэ болохоор Jon Snow байна, энэ болохоор Dark Knight, энэ болохоор юу? Луич. Тэгээ нэг болохоор би болохоор өмнө бүр дээр авч ирсэн юм уу? Солонгосын дүүтгээс авч ирсэн. Johnny Walker-тэй хамтарсан Game of Thrones. Kobe Bryant-ийн Spalding-тэй хамтарсан бөмбөг байгаа. Тэгээд энэ чинь ингээд юм гарын үсгийн дуурайлал хийсэн. Тэгээд энэ болохоор Black Mamba бүмг. Тэгээд энэ болохоор могоны арстай юм шиг. Аа тий хань энэ лого. За ижлэхээр одоо энэ болохоор Travis Scott-ийн өглөөний цайгаа. Тэгээд энэ болохоор аягүй гоё амттай юм билээ. Одоо болохоор идээ дууссан. Тэгээд гоё хайрцагны кул болохоор зүгээр ингээд сүмнэр одоо тавцсан байна. Та нарын халтаагчлан дээд давхар дандаа нөгөө нэг фигурууд байна. Тэгээд зөндөө фигурууд энд байхгүйгаа авчирч байгаа, шилж байгаа гоёсон тавинд бүгдийг тавилаас. Арай дэлгүүр шиг болчихо. Тэгээд орлосон битүүрийг та нар мэддэг болвол угаасаа юм тоглоо, фигур, юм ийдүүтэй янз бүрийн кул юм сонирхдаг байна. Тэгээд битүүрийн хараг жил гаран хүлээлгэсэн, жил гаран зассан өрөөний маань туур ингээд дуусчихэв. Тэгээд энэ өрөөнд болохоор ерөөхдөө ажлын өрөө гэж дээ ерөөхдөө бол гадаад юм гоё хайпист өрөөндөөс битээр аяг санаа авсан тий. Тийм тэгээд дээрэс нь ийм надад эхлээд нэг ийм хар өрөө хийм гэхэд жоохон таалагдахгүй байсан. Тийм энэ чинь хийлгэсний дараа бол шал өөр өд юм бэл энэ өрөөнд орж ирэл хөшгөө хаагаал тэгээд энэ хөшгний цавсар жоохон нар тусаал тэгээд ажил их мүүд ордог тий. Ком дээрээ гой хөвчөн тавиас хоход бол яас л аим гой мүүд орт юм билий. Тий хүмүүс аах нэг ихний төвдөө ямар амар хар студ шиг гэдэг чижсэн. Тэр нь бол угаасаа зориулт нь тийм байгаа. Студийн хөвчмийн тий гейминг өрөө. Тэг дээрэс нь бус дөрөв цагаан бахны өрөө нь бас ийм хашаал өөр ах аим гой мэдрэмж өгд юм билий.
Тэгээд одоо яг энэ ширээ тавиуруудыг бүгднийг нь болохоор Бэк заврын гаргаж ирсэн. Бусдын нь болохоор та нар манай одоо энэ дээр гарч байгаа видеонууд дээр үзээрэй. Тэр өрөөний хашууд обаг юм үлдсэн. Тэгэл дороо чийлгээл баг багаар айгуу удаан заслаа тий. Тий. Карантинч таарал хамаг юм хаагдаал. Тэг ер нь бол одоо бас ганц нэг жижиг сажиг юм дутуу байгаа. Тэрийг бол яванда гоё гэрэлтэй эсвэл үр зураг мураг бол хийх бодлоо. Тэг яванда битүүр инстаграм дахах юм бол энэ өрөө ямар байгааг та нар мана хараарээ. Тэг яваалсан битүүрийн сэтгэл ханамж бол бүр 200 байгаа. Амар гоё өрмөц тэгээд ер нь бол жоохон ч хөөрслөл яваад тахах тий. Тий. Тэгэл за одоо бид жишин жижиг декор бодлоо хэрэгтэй байгаа. Тий. Компьютер бас нөгөө нэг өөрсдийнхөө фигурнуудаас амар их ясаа тансан. Тий. Их их юм заримдаа хөөрөл амар тэнэг тэнэг хүүхч юм авцсан тий. 2-3 жилийн өмнө бас амар сонингоор харж ирсэн тий. Тэгээд тэр фигурнуудаас өйдсөн гэх юм одоо арай өөр фигур сонирхдаг болчих. Тиймэрхүү. Тэгээд яванда энд нэг жижигхэн кофений ширээ авч тавих бодолтой байгаа. Тэгээд том юм бол нэмэгдэхгүй. Зөвхөн декорын юмнууд л нэмэгдэх байгаа. Тэгээд дээрэс нь би яг энэ дээр нэг эспрессо машин авч тавьж байгаа. Тий, ёо. Жижигхэн хөрхийн юм хар аймаг царил эспрессо машин битэр судалж байгаа. Тэгээд энэ ч нэг тавьчихна гэж бодож байгаа. Яг энэ өрөө л амар миний хамгийн дуртай өрөө болсон байгаа. Манай гэрийн бид энэ өрөөнөөс барах Кармар комсонтой та. Тий, бид тэр хаяа энэ компьютер дээр кино тавьжгаад биеийн байгаль дээрээ сууж байгаа кино мөн үзнээ. Би өрлсөн амир яаж how яаж ингэдэв. Ямарсан нөө нэг эцсийн үрд өмнө бол бид тэр маш их таалагдаж байгаа. Яг орой орж ирээд харахад олон амир гоярад. Тэгээ утгах бид тэр Instagram дээр өрөөний хогоогой зургнуудыг бас харуулна. Instagram дагаарай. Ямарсан пүүз сонирхдггүй хүмүүс жаа ойлгохгүй гэж магадгүй ямартай ч битэрийн хувьд бол sneaker culture гэдэг юм руу битэр өгсөн хүл тавьцсан. Тэгээд хүмүүс тийм амар sneaker хийдүү чи гоё гоё пүүз авахгүй зүгээр жижигхэн мини collection гэхдээ ямарчлалсан пүүз нэг үү дуртай. Тэгээд дургуй хүмүүсээ ил ойлгоорой. Тэгээд бас тэр гадаадын sneaker head юудын өрөөнөөс сэтэвлж санаа авч өөрсдөө ингэж бэкер зургийг гаргалж хилсэн байгаа. Тийм. Айгүй удаан жил болсон ямарчлалсан. Тэг мэдээж үүсээ гадуур яваад шавхатай пүүзэн энэ дээр тавихгүй нь ойлгомжтой. Тэрийг бас ойлгоорой манайхаа тий. Шавхатай пүүз байх юм бол шавхааг нугаад тийшээ хийдэг байгаа. Энийг би тагт тавтаж хэллээ шүү манайхаа бас ойлгоорой. Тий, тэгээд энэ өрөөнд юу яана? DJ хийхдээ энэ төр лайв энэ төр хий гэж бодож байгаа хгүй. Тэгин гот ингэдэг гоо орчин аягүй гоё тий. Instagram дээрс лайв хийхэд зөрүүлсэн бас өөр байхгүй. Тийм болохоор юм эсхий автан бас хийсэн. Тэгээ эсхий автанд ороч хоёрын нэг юм нь болохоор ингэж дуу чимээ гадагш нь амар явуулахгүй тусгаарлалтай. Тэгээс манай энэ талд манай галтгүй энэ талд манай том өрөө болохоор тийм амар бол дуу гараад байхгүй. Гэхдээ ч бид хоёр ч амар чанглалын дуу муу шуутай гэртээ шоудад гэдэг тийм хүмүүс л биш. Тэ? Эм та. Тэгээ аан дагаа энэ хаалга молгоноор гоо зураг мөрөг хийнэ. Ерөнхийдөө бол том рама нь бол бүтцсэн. Тэгээд болохоор энэ Nike-г болохоор би энэ эсхий автан дээр тогтоолно гэж битэр ярьсан байгаа. Тэгээд энэ зургийн оронд болохоор саяхан Cozie тахгүйс Cozie-тэй битэн бүтээлч ажил хийсэн тий. Тэрний зургийг угаалгаж байна. Одоо энэ дээр гарч байна. За тэгээд хамт байсанд баярлалаа. Одоо хүлээсэн ингээд манай бүтээлсэн дуучлаа арай. Уусал гэрийн тохижилт гэж юм байт юм бэ? Санхүүгийн тал дээр ч гэсэн тэр залуу хүмүүслэхээр мөнгө хадгалах гэдэг нь одоо хэлсэн. Тэгэхэд ингээч манайхан айгүйх энийг ханаас авсан бэ гэж асуулт ирэх багтээ. Тийм болохоор яг энэ видеоны дор description хэсэг дээр дарангууд бүх авсан нөгөө нэг дэлгүүрүүдийг биччихье. Тэгээд бас өмнө unbox хийсэн бүх видеого description руу оруулчих. Та нар маань яг нарийн детальтай сонирхчих юм тэр видеоныг үзээрэй. За тэгээд хамт байсанд баярлалаа. Баярлалаа.